За бид одоо ингээд төсөө хэлцэх нэ. Бид нар хэлцэхдээ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд засгийн газар зөргөн барьсан төсвийг анх удаа хэлцэх гэж байна. За тэгэхээр энэ хүрээнд байж болох бүхий л орлогыг дайчилж хэмж болох, танж болох бүхий л зардал дээр одоо танж их хурл өөрөө ийм бүтээлч байдлаар ажиллана гэдгийг юуны өмнө засгийн газрын нөхдүүдтэй дуулгая. За тэгвэл хоёр асуулт байна. Сангийн сайд, ерөнхий сайд хариулах нь яах вэ? Одоо Монголын ард түмэн сангийн сайдаа нөгөө яриад байгаа вирусхийг бүгдээрээ хүлээж байгаа 21 он, тийм ээ. Тэр 21 оны төсөв дээр энэ вий хэлбэр маань яаж харагдаж байгаа вэ? Та энийг нэг айгүй ойлгомжтой тайлбарлаж өгөөч. Тэг сайн олж харахгүй байгаад байна. Тэгэхээр яг вий хэлбэртэй төсөв маань ер нь яг аль тоон дээр байна. За хоёрдугаар сая гишүүд маань нэлээд хэлж байна. Сая энэ хоёр гишүүллээ, Ямбулын гишүүллээ, мөнгө хөргөл гишүүнчсэн асууж. Энэ төрийн өмчийн компаниуд гэдэг. За үнэхээр энэ төрийн өмчийн компаниудын нэг эргэж харахгүй бол Монголын төр 30 жил энэ төрийн өмчийн компаниуд гээд 30 их найд 32 их найд төргийн ийм эргэлтийн өрнө зөвхөн балансын тоон шүү. Зөвхөн балансын тоон. Ийм том компани боё болгоцсон байна. За төсөвт өгдөг өгөөж нь 180 тэрбум 90 хонд. Буюу 0.7% 1% хөрөх. Тэгэд нэг асуулт байна. Одоо хэн нэрвэх юм? 32-ын их найд төгрөгийн ийм эргэлтийн хөрөнгөнд 21 онд худалдан авалт, хөрөнгө оруулалт гэд нэг тоо. Урсгал зардал гэд нэг тоо. Нэг ийм хоёр тоо хэн мэдэж вэ? Энийг хэлж өгөөч. Тэгэд хариултаа сонсож байгаад 1 минут тодруулъя. Хүрл Батар сайд. За, вий хэлбэр гэдэг нь би одоо тайлбарлал. Энэ төсөв дээрэч байгаа энэ олон улсын бүх одоо хамгийн сүүлд гаргасан олон улсын валютын сангийн судалгаач гаргаж ирж байгаа. Вий гэдгийнх нь доошоо явж байгаа нь өмнө гэсэн үг. Өснө гэдэг нь дээшээ харж байгаа нь өсөлт гэсэн үг. Өөрөөр хэлбэл ийм хэлбэртэй энэ ингэж унаад ингэж өснө л гэсэн юм бол агуулгатай зүйл юм. Тэгэд олон улсын валютын самбал энэ 2020 онд дэлхийн эдийн засгийг 4.6% унана гэж анх тооцоолсон. Одоо үнийгээ 4.4 болгоцсон. Тэгэхээр хасах 4.4-ийг бол энэ уналтаа гэж үзэж байгаа. А харин ирэх жил дэлхийн эдийн засгийг олон улсын валютын самбал 5.2% өснө гэж тооцсон байна. Хоёр энэ өсөлт нь гэдэг. Тэгэд энэ вий хэлбэрээр Монголд муу ялгаа байхгүй энэ вий хэлбэрээр 20 онд эдийн засгийг бид нар 1.1-3% одоо дотор бол уналттай байна гэж тооцоолсон байна. А эхний хагас жилийн байдлаар хасах 9.9% унчсан. Ингээ уналт нь. А өргөн мэдүүлсэн төсөв дээр бид нар бол 7.2% эдийн засаг өснө гэсэн тооцоон дээр төсөө тооцоолж оруулж ирсэн. Ингээд энэ өсөж байгаа хэлбэр. Ингээд бид нарын энэ вий хэлбэрийн өсөлт бол энэгээр байгаа. Зүгээр хятадын эдийн засгийн хувьд бол энэ вий хэлбэр нь дуналтыг бол маш богино хугацаанд хийгээд энэ богино хугацаанд дунаад эргээд үсэх юм хэлбэрлүүгээ бол тооцоо руугаа орчихсон. Энийг нь бол дэлхийн улс орнууд бол тооцож байгаа. Тэгэхээр манай гол эдийн засгийн одоо худалдааны эдийн засгийн хамтын ажиллагаа одоо хятадтай бүгд найрамдахтаар тусдаа явж байгаа учраас энэ эдийн засгийн өсөлтийг бид нар Монгол улсад бас орж ирнэ гэж үзэж энийг давуу талыг ашиглаад богино хугацаанд бол эдийн засга босгох боломжтой гэж үзэж ингэж төлөвлөлт хийж оруулж ирсэн. Ингээ вий хэлбрээр явна гэж тооцоогоо хийсэн. Анх энэ коронавирусыг эхэлж яхад бид нар засгийн газар бодлого тодорхойлохдоо эдийн засгийн уналт ийм хэлбэрээр үргэлжлэх юм байна гэж үзэж бүх тооцоогоо тэгж хийсэн. Авах арга хэмжээгээ ч гэсэн үүндээ яг нийцүүлж хийсэн. Одоохондоо тооцоон дээр бол алдаа зөрөө байхгүй яг энэ хэлбэрийг дагаа явж байгаа гэдэг хэлээ. Ингээд а төрийн өмчтэй холбоотой аж ахуйн нэгжүүдтэй холбоотой зүйлийг энэ төрийн өмчийн хороо засгийн газрын хэрэг эрхлэх газар хариулвал илүү оновчтой байхаа гэж бодчихно. 33 их найдын
хэдэн нэрлэлтийн ерөн хэдэн хөрөнгө оруулалт уу гэдэг асуулт нь тэгээр болох уу? За, болдын цохлын гишүүн нэмэлт 1 минут тодруулж асууна. Тийм, тэгэхээр тэр 32 их найдыг бүхэлд нь мэддэг засгийн газрын агентлаг, засгийн газар өөрөө байхгүй, тэр доо мэдэхгүй байгаа. Мэдэхгүй байгаа. Тэгэхээр би энэ дэд үтсийн чиглэлийн сайдуудаас асуух гэдэг юм. Яндан сайд, Тавинбэг сайд, Мөхбатар сайд, Алтар сайд, Мэндсайхан сайдаас, бас Сангийн сайд. Энэ 32 их найз чинь сайдуд дээр хуваагдсан байна. Бүгд дор дороо юм том том аж ахуйн нэгжүүдийг удирддаг. 21 оны Монгол улсын хөрөнгө оруулалтын зардал нь 3.5 их найд байгаа. Өөрөөр хэлбэл 32 их найдыг чинь 10% тал орчим. За гэтэл та бүхний удирддаг энэ том эдийн засаг, энэ том аж ахуйн нэгжүүд, төрийн өмчийн компаниуд дээр чинь нийлээд ер нь ямар хөрөнгө оруулалт, ямар урсгал зардал, ямар худалдаа авалт явуулд юм бэ? Энийг нийлүүлж хардаг болосоо. Сайд нар хариулах уу, мэдэж байгаа юу? Төрийн өмч орон дээр нэгтгэхэд энийг нэг, за 50 их сайд 93. Чимчтний салбарын хэмжээнд жилд 972 тэрбум төгрөгийн орлого олж байгаа. Түүний 197 тэрбумын их хөрөнгө оруулалт, их засвар, техник цомболтой арга хэмжээний ажил болгож хийж байгаа. 26-23 аж ахуй нэ гэж бэ. Өвчтэй дарахаар явчихна. 93 дугаар микрофон. Тайм хэсэд 976 тэрбум төгрөгийн орлогын нэг 197 орчим тэрбум нь бол биш 201 тэрбум төгрөгийн бол сэргийг тэрчмчны их үсрэлт олгож байгаа. Ийм л байдалтай байна. Яндан сайд 92. За, төрийн өмчийн уул уурхайн компаниуд үндсэндээ яг одоогийн байдлаар бол 3 газарт хуваагдаад тариал гэж байгаа. Жишээ нь Монгол Улс Эдмэд, Эрдэнэт төрийн өмчийн үйлдвэрийн газрууд бол төрийн өмчийн хороонд тариал. Төрийн өмчийн болгох зохицуулалтын газар тариал гэж байна. За, Эрдэнэс Монгол компани харьяа үйлдвэрлэх хороо засгийн газар эрхлэх газар тариал гэж байдаг. За, Эрдэнэс том толгой бол уул уурхайн үйлдвэр яамд. Эдгээр тоонуудыг би нэгтгэж байгаа танд хариулъя. Яг одоогор бол энд хариулах мэдээлэл байхгүй надад. Баярлалаа. За, ажлын хэсэг дээр тоогоо итгээ төсвийн байнгын орон дээр тоонууд нэгтлээ. За, халтар сайд 95. А тий. Иргэний нисхийн ерөнхий газар чи яг хав зам тэрэг хөгжлийн яамны харьяа ганц агентлаг. Тий, нөгөө ад заанууд бол одоо бас дахиад төрийн өмчийн хороо шүү дээ. Удирдлагын бүх юмнуудын төрийн өмчийн ороо, зам тээврийн хөгжлийн төв төрийн өмчийн ороо, автерийн үндэсний төвгээ төрийн өмчийн ороо, МИАТ компани төрийн өмчийн ороотой ажилчдаг бид нар яг хөө зүгээр тэрийг өөрөөсөө зайлуулж байгаа юм биш. МИАТ-ийн хувьд бол одоо асуудал жоохон үндхэн байгаа. Санхүүгийн хувьд тэрийг жич одоо танд дараа нь хэрэгжнийг мэдгий. Зүгээр ад заанарын хувьд бол бид нар авто замын сангаасаа 2021 онд нэг 50 орчим тэрбум төгрөгийн замын засвар арчилтгийг Иргэний нисхийн ерөнхий газрын яг одоо над дээр бол алга байна. А ер нь бол 2020 онд бол орлого буурсан, навигаци орлого. 21 онд ч гэсэн тэр үргэлжлэх төлөвтэй байгаа. Ягаад тэгэхээр Монгол улсын нутагт эвгүр дамжиж өнгөрдөг нэг олон гадны агаарын тээврийн одоо онгоцууд бол тоонд буурсаа. Тэр тоог нь би өдөөс хойш аваад танд тодорхой танилцуулах гэх юм. Иргэний нисхийн ерөнхий газар чинь агентлаг л да, төр юмч улс үйлдвэр газар шүү. За, гишүүд асуулт асууч, хариулт авч дууслаа.